Сайн байцгаана уу? Юу гэдэг билээ? Сайн байцгаана уу, үзэгчдээ. Бүгдээр нь өглөөний өдрийн оройн мэнд хүргэе. Намайг хаана байна гэж бодож байна. Хай, сайн уу? Бид дөрвийн сонин сайхнаар гоё бас нэг хэсэгхэн ч гэсэн ярилцъя гэж бодлоо. За, энэ бол цараа энэ хэн бэ? Та гараа хэн хэн бэ гэдгийг доор комментэнд дээр бичээрэй. Энэ хэн бэ бас? Хэн бэ? Ийм охин байна. Олж ирлээ энэ хоёрыг. Жимигийн ирсэн, бид хэд зүгээр сайхан сууж гинөө. Сайхан сууж гинөө. Юм уугаа сайхан сууж юм уугаа зүгээр сайхан калпи суугаад. Өмнө нь бид нар өөр юм уудаг байсан. За, тэгээд нэг веб драма дуусгалаа. Энэ маань төрлөө. Энэ маань ээжийнхээ ажлыг хийсээр л. Би төрсөн. Та нар анзаарах байх л Хэдэн сарын дараа тий. Өө, нэр энэ үе одоо энэ Жимигийн төрсөн үеийн хэсэг нэг бичлэг нэр авсан юм шүү дээ. Тэр бичлэг хэн байлээ? Надад байгаа. За, тэгэхээр бүгдээрээ тэр бичлэгийг хамтдаа үзэцгээе. Цаа чи төрсөн. Тийм ээ, найзуудаа, нэг маань төрсөн. Ингээд ийм байх штэ. Сайн найзууд гэдэг чинь сайн л найзууд байх юм байна. Би нэг аймар сайн ойлголоо. Тий. 11 сарын 6-нд найз маань төрсөн бол өнөөдөр 11 сарын 5. Жими маань төрлөө. Найзууд чинь нэг өдрийн яа бүр ёо гай болж яг Би 8 цагт төрсөн бол чи 7 цагт төрлөө. Яг нэг нэг яваар илүү байгаа шүү дээ. Би одоо дөрвөнд төрөх үү, долоонд төрөх үү гэдгээ бодож байна. Тэгээ хамгийн гайхалтай нь шүү дээ. Жими Боги хоёр юу ч бэлдэг. Юу ч бэлдэг байсан бэ. Бид гурав нэг юу бэлэглэсэн юм аа. Нэг дэлгүүрээс нэг баахан нэг хүүхдийн хувцас мувцаа бэлэглэсэн юм аа. Тэгээ тэднийгээ угааж бэлдээгүй байх гэнэ. Тэгээд та хоёроос охиныхоо өлгөн мөлгийг бэлдсэн юм уу яасан юм асуусан чинь тэр доор ч нэг яг байна л даа гэ Боги эргүүлээ харуулсан чинь нөгөө нэг юм бэлгийнхээ уудтай банттай. Тийм л гайхалтай. Сэтгүүлчтэй гом. Тэгээ одоо Томасаа нөгөө нэг бас нэг тий бас нэг төрсөн тий бас юу гэдгээр бас баах юм бэлдсэн байна. Би өнөөдөр юу байгааг бас мэдэхгүй юм байна. Би бол өөрийнхөө аваад ирлээ. Сая жижигээ тэгнэ идрэн тэгээ цаанаас нөхчдөг юм уу гэх. Цаанаас нүгдээ багтаж байхгүй төрвөл багцсандаа. Тэр мами поко хоёр ширхэг пам. За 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 гүн. Ахын энэ чатаар ч бас олон гүйлээжтэй байсан чинь. Чи гадаа нөгөө хоноод байсан юм уу? Гадаа нь хоёр гурван хонсон гэж үү гэж. Би уг нь шөнө 4 цагт над руу Боги бичсэн байхгүй юу? Тэгэхээр би за чи үдэж байгаа би өглөө сэрээд байрныхаа уу. Тэгсэн чинь өглөө сэрсэж төрсөн байдгийн. Хаа чи ми чинь 4 цаг өвдөө төрсөн гэнэ. Чи гэж хошигт юм шиг. Хүлээ хүлээ. Тэгэхээр над руу шөнийн 4 цагт ингээд зүг яваад байгаа шүү. Яа. Төрсний дараах ёо. Чи төрсөн юм уу? Slay. Чи одоо өөрөө За, нэг үзэж ойртож үзэгчдээ нэг үзүүлж. За. Одоо байх. Миний найз гэтээ нэрээ яг нэг зураг авалтанд оруулах гарч ирж байгаа. Манай найз нэг юм ээж гээд киноны зураг авалтанд оролцож байгаа маа. Тийм. Ингэж орчод гадаг. Ингэж үзэсгэлэнтэй төрдөг. Тэр төрчихсөн. Төрлөө ингээд зураг шиг харагдаж. Би энэ зүгээр кино зураг авалт. Би бол яг жими шиг ингэж явж мавж чадахгүй байсан. Манай цоглог өнөр дөрөв дүнс гэж шүү дээ. Би бараг 40 дүнсэн баг. Ойлгохгүй. За, төрөх а юу эргэлтийн газар гэж ийм газар байд юм шүү. Сайхан төржээ найз маань. Сайхан килограммын бас ууж. Хэдий л төрсөн. Тэр ийм бол сайхан төрөө төрөө дэвчил яасан бэ? Жими миний өмнөөс төрнө гэж байхгүй. За. Баярлалаа. Гарахад нь явуулъя. За, үзсэн үү? Тэг ингэж төрсөн байх нь шүү дээ. Надад харин Төрөх ямар байсан? Чи дөрөв л төлсөн гэж үнэн үү? Дөрөв. За нэг тав юм болов? Аймар хүчтэй байсан байхгүй. Би бол бараг 440 мөч төлсөн байх уу. Нэлээ их төлсөн. Дүлээд байхад л гарахгүй байсан. Яг гарах мөчл аймар хэцүү байл. Өвддөг юм байл. Мэдэхгүй нэг одоо л төсөөлж сайн мэдэхгүй л гарах мөч мөчийг бол мэдээгүй. Тийм. Би аймар хурдан төрсөн. Би 6 40 сая ингээд орон дээр гараагүй байсан байхгүй юу. Тэгээ манай хүн чинь 7:55 төрсөн байхгүй юу. Тэгээ ургийн бичлэг дуусаад нэг 7 өнгөрөөгөөд гараал тэгэл нэг хэд дүлж байгаа л тэгэл. Хоёулаа тэгвэл таах уу би биенийгаа чи хэд дүлэх вэ? <laughs> Чи яг миний бодлоор 7 дүлэх байх. Гэтэ яг бас таац том юм байх гэсэн мэлээ шүү. Элэ таазаа шалгаат да тэр чи та. Энэ таазан дээр хэд дүлэх вэ? Энэ таазан дээр хэд дүлэх вэ? За чи эхлээ чи эхлээ чи эхлээ. За хэлээрэй. Нэг 8 юм уу? За томоо. Жижигээл нэг 10 мар дүлэх байх. Би бол 7 дүлнэ гэж бодож байна. Чи гай хүчтэй штэ. Биш ээ би чамайг 7 дүлнэ гэж бодож байна. <laughs> За одоо чи Чи өөрөө Одоо би одоо таазаа харуулах одоо надад тааз авах би хамгийн тааз. Энэ нохой. Нэр ямар ч тааз авахгүй хараа. Чи битгий. Яг халь. Манай Ундралаас аймар урт хүүхд гарах. Нэг энэ таазны энэ минчэнэ биш. Одоо нэг аарцагны ясны байрлал аймар чухал юм шиг үлээ. Тэрнээс биш ийм шулуун байлаа гээд одоо хүүхэд төрүүлэх нь хэцүү мэцүү гэсэн юм бол байхгүй. Яг аарцагны байрлал нь дотроо ямар байгаагаас л. За тэгвэл би жижигээс илүү болоо 6 дүлжээ. Чи 7 дүл би 6 дүлээ. Одоо манай үзэгчид бодож байгаа бол за энэ хэд ч нэг жирэмсэлдэг дээ гэл тий. Нэг нь болно доо гэл. Гэл бид хоёрыг хараалаа чинь нүү. Окей. Хэзээ хавьцаа чинь нөгөө юугаа цацдаг билээ. Жирэмсний юу? 6 3 сар. 100 эхлэв. За тэгэл юу ч гэсэн тэр зуны хэдэн сарыг юу ч гэсэн хүлээгээл гэж яа. Тэр бол том хувцас өмсөөл гэж. Дүүрээ том хувцас өмсөөл. Тэгээд та нар Тэгэл та нар одоо тэгэл чаддсан бол та нар. Одоо чи бид хоёр дээр бараг бооцоо тавьсан байх одоо хүмүүс шүү дээ. Та нар нэрээ доор нь бооцоо тавиад үзээч хүмүүсээ. Аа яг нэг байгаа юм шиг те. За энэ бичлэг 100 мянган лайк хүрвэл би жирэмслээ. Өөр юу лээ? Өөр манайхаар сайн сайхан чи юу вэ? Манай нөгөө нэг юу маань драмын дугуйлангийн аппликейшны зарим хүмүүс ч ойлгохгүй байгаа. Тэн дээр би влог хийхдээ бүр яг хэлье гэж бодсон байхгүй юм. Аппликейшнтэй болсон манайх. Юм сургалтын төв дээрээ аппликейшнтэй болсон. Тий. Аа ингээд App Store-оос ингээ App Store гэдэг ингээ хэдүүлээ юм татаж авдаг аппликейшн байдаг шүү дээ. Эндээсээ Fairway School гэж хайгаад тэгээд гарч ирснийг татаад утасны дугаараа хийж бүртгүүлээд тэгээд шууд ангиа сонгоод тэр дотроо шууд төлбөрөө төлөөд тэгээд хичээл эхлэх огноо могноо гээд бүгдээрээ гараад ирнэ. Тэгээд шууд манайхаар ирээл би тэр байна гэж ороход боломжтой. Хаяг нь хүртэл тэрэн дээрээ байгаа шүү нээрээ. Энэ аппликейшнээ сайн ухаад ингэх юм бол ер нь ойлгомжтой. Ямар гоё юм бэ тийм үү? Охины явуул л та. Тэгээд. Тэгээд танай охин тусгаарлан би хичээл орё. Тэгээ би бодсон ш нэг TikTok бүжгийн гэх үү. Тэгээ Ундрал орё гэж байна. Тэгэл ээлжлэл оръё. TikTok бүжгийн хүүхдүүд аймар сонирхдог юм л шүү дээ. Хэдэн лайк хүрвэл. За ойрд нэг ийм сонин сайхантай байна уу? Тийм ээ. Би тэгэд ингээл Гээл бач нөө. Одоо гэхдээ гоё буцаад гоё гоё юунуудаа влог энэ тэр хийж гэж бодож байгаа тий. Тийм биз дээ. Тийм биз дээ одоо хэлээд. Өө тэндээс манай шинэ гишүүн ирж байна. Юм үзээд зүгээр. Ширтээ. Тийм ээ эгч нар нь ийм байсан. Наа чи чи айгүй харизмтай байсан боос. Оруулаа манай. Уруулаа yes. Би бол тэр позоо үнэхээр ойлгохгүй юм уу? Тэр гэхдээ ямар зураг? Тэр позоо бол үнэхээр хэзээ ч ойлгодог. Чи одоо яг энэ дээр хишгээ позоо автаа. Оо shit гэж ааш. Энэс аймар Энэ чи ээжилсэн байсан уу? Болоогүй байсан уу? Би юу? Тийм. Болоогүй байсан. Болоогүй харагдаж байна. Болоогүй байсан. Тийм ээ болоогүй харагдаж байна. Энэ одоо ямар аймар тачмаа нэ. Аль? Энэ Энэ хараас ээж болоогүй юм байна гэж. хараас ээж болоогүй юм шиг байна. Дөрвөлээ нэг кино үзчихэд гарч ирээд ах уу. Оо дөрвөлээ зүгээр кино үздэг гэсэн юм уу? Тийм шүү дээ. Тэр why. Би та нарт хөлийг л харуулъя за. Ийм идэвхтэй. Идэвхтэй. What? Ой. Ай ай ай. За тэгээд болно доо. Хурд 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 хурдан кино тоглоод. Хурдан том болоод. Хурдан болоод. И. Хөлний ажиллагаа айгу сайтай ингээ хавчаад. За. За одоо жижиг хөлийг харцгаая. Та хоёр зодолдвол хэн дийлэх юм? Би л дийлнэ шүү дээ. Юу би аймар шүнстэй шүү дээ. Тэгээд царайлаад байгаа шүү дээ. Яг би чамайг халуун халуун л гэгийг л удаад байна. Одоо дахиж энэ идэвхтэй юм хийх юм уу? Одоо амал ийш харж байгаад Амилж байна. Үгүй яг амаа харуулаа. Энэ AI AI. Амилж байна. Тэр л хөгжилтэй хэвээр байгаа юм байна. Юу л одоо намайг гээд алга. Жимигийн ааштай шар жоох уйлаад байна уу? Ааштай шар гэдэг шүү. Томоогийн ааштай бор. Ааштай ааштай. Хайр юм жайсан юм. Хайр нүрс ямар л тийм юм. Тэр огтод Би зааш. Чи ингээл аашлаад шүү дээ. Монголын ард түмэн чам мэдж байгаа шүү дээ. Би хэзээ ч үгүй тэгж айхтар аашлаад идэхгүй зү. Би хүн тэрсэн муудалцдаг. Би ингээ айгуу гоё эвтэй байдаг. No comment. Шок. Манай 10 жилийн найзууд намайг уурлаж байгааг хараагүй гэдэг шүү дээ. No comment. Шок. Нөхөр нь тэр өрөөнд бараг инээж байгаа гэж би бодож байна. Бүр ингээд Хүн бод. За манай Нээрээ л 10 жилийн ааш хүү Жими маань энд байна. Ааштай томоо маань энд байна. Хөөрхөн жижиг. Намайг арай ааш хүү гэлс арай налдах хаа. Яасан бэ гомдоод байгаа юм. Би нээрээ ааш хүн чи. Үгүй эгүй. Аашгүй аашгүй. Ааш. Аашгүй аашгүй шүү нээрээ. Стоо ааш хаа очиж хөрөх шүү дээ. Айхтар уурлаад идэхгүй. Та нар би жинхэнэ ааштай хүн байгааг харуулж үзүүлчих. Йоо бүр одоо ингээд төрцөн бүр юу гэмээр би одоо яа юу гэмээр би надад энэ биш аашных нь ишин томоор. Тийм бүр ингээд энэ хорвоод аашлах гэж төрсөн ердөөсөө өөр юм Яг үнэндээ ундралаас хамгийн их айдаг. Одоо ч гэсэн айгаад л Одоо ч гэсэн айдаг. Ундрал өнөөдөр энэ гэр лүү орж ирэхдээ л ааштай орж ирсэн гэж айсан. Би түрүүлээд мэндлэх хэрэгтэй юм байна. Би орж ирээ мэдсэн. Харин яагаад нөө ундрал гэж. Яагаад тэр ундралаар түрүүлж мэндлүүлээд байт юм бэ? Түрүүлээд мэндлэлтэй. Тэгээ нэг бүлэнтэй тоглолцсон жаар ороод ирсэн байсан чинь намайг уучлаарай. Уучлах кино. Уучлаа. Би ч өршөөлөө. Ее, баяр хүргэе. Баярлалаа ёо. Ингээ хоёр хүнтэй хэрэлддэг. Нэг нь нөхөртөө, нэг нь чамтай. Чиний одоо гэтээ чи аймар мааз байсан тий. Тий. Тэрээс нь мааз хэвээрээ. Хэвээрээ юу? Тэр чи надтай уулзахгүй л байгаа юм шиг байна. Ер нь гэхдээ уулзахаа ч больж Чи дээ. яг уулзсан энэ мөчтөө гэлс гоё маазарч ил та. Хурдтай ажиллаад өглөө. Тийм тий. Та нар санаж байна уу нэг Жими нэг аймар ууралдаг. Яг одоо тэр шиг байна. Хүмүүс Жимиг чи яатсан болоо молоо гэ яг тэгэхээр байна тий. Жимиг чи яатсан болоо нөхөртэйгөө муудалцсан болоо хэцүү байгаа болоо молоо гэхээр Хэцүү л байна. Тий. Хэцүү нь үнэ. Би аль яах ч шүү. Би л яах ч шүү. Би жоохон хэцүү л. Энэ гурав хурдан зайлаасай. Харин гинэ чи ямар За гэрээ зуртах шиг явахад дагаварлаа энэ блог гадаа тусгах уу. Тэгээд Жими нөгөө ханиад хүрсэн. Тэгээд энэ ингээ яриад. Чиний бүх юм чинь босоо судалтай юм чи тий. Тийм биш. Үгүй ширээ нь хүртэл босоо судалтай. Лаавч нь хүртэл босоо судалтай. Ингээд тэр нь босоо Жими тий. Ингээд Ер нь их босоо даанч ханиад хүрээ жоохон уначихлаа. Уг нь бол алдаг тий. Ханиад хүрээ. Тий ингээд багш хөрх явдаг. Тий. Бас ханиад хүрсэн ч гэсэн нүүр амаа хөөрхөн будаж мудаад өвсөн жоохон бурж мурж. Манайс арчаад байна. Хаста гоё. Мундаг. Одоо та нар яв. Манай нэг хөөг ах уу? За одоо нэрээ яваа. Одоо нэрээ яваа да. Одоо нэрээ яваа. Манай хоолоо хийж идэв. Тэгээ магадгүй бас түрүүн өлсөөд ин гээд банан идсэн тэдгээс. Хэн бэ? Жими. Би зүгээр банан идсэн шүү дээ. Үгүй чи босохдоо яа аймар өлсөөд их юм гэсэн. Тэгэхээр нь би за удахгүй хоолоо хийх гэж байгаа юм байна да. Өлсөөд байгаа юм уу? Одоо би нэг би хайлгарах гэж. За одоо явлаа за. За явлаа. За үзэгчдээ. Болор тий. Уг нь гоё юм хийж бодсон шүү. Наа чи жимийг хөөгөөд. Гарснаа хурлаа влог өргөжлөө тий. Гэрээс хөөчдөг л юм. Шууд live хийж үзтээ. За манай ороод ир. Бүр хоёроос хийсэн. Яасан гэж за яасан гэж хүн ийм биш болт юм уу? Аа алах юм шүү. Live хийвэл. Тэгж гоё хар сенсацтай идэх үү? Түрүүлж жоохон мартагдчихлаа. Тэр нь хоол хийж сурсан уу юм? Сураад ах юм байсан тэр чинь тэгээд хийгээвэл хийчих штий. Чамтлаа эмэгтэй хүн штий. Аа. Тийм үү? За. Нөгөө нэг Жимигийн нөхөр нь гарч ирж байна. Үзэгчдээ. Жимигийн хар гараад ирлээ. Жимигийн нөгөө хар юм гараад ирлээ үзэгчдээ. Тэгэхээр ер нь бол яв гэсэн үг. За тэгэхээр энэ влог энэ хүрээд дуслаа. Нэр ингээсээ хоол хийж ид гэдэг. Йоо солиотой. За. Баяртай. Гэхдээ удахгүй нэг арай нэг юм ярьсан биш нэг юм гоё влог хийх. Юм хийсэн юм юм хийж бүтээсэн юм хийхийг хичээнэ. Баяртай. Чи ямар цагаан юм бэ?